бид нар биеэр ингээд сул дорой болоход тийм ээ нэг хүчтэй байсан одоо ингээд одоо тийм ээ ажил хийхдээ маш хүчтэй байсан тэр үе заримдаа их хүсдэг тийм ээ хэрэв өвчнөгүй байсан бол дорой энийг ингээд хийчихгүй юу гэж өвчтэй болоод бид нар гівтгэлээрээ заримдаа хайрын цаг өнгөрөөд байгаа юм шиг санагддаг. Крисмас баярын өмнө ч гэсэн яг Крисмас баярыг бэлдэж байгаа. Яг Крисмас баяр одоо хэдхэн хоногийн дараа эхэл болох гэж байдаг нөгөө концерт бүх одоо нийтийн хэрэгжтийн тийм ээ. Гол зохион байгуулж байгаа хүмүүсийн нэг нь байдаг. Гэртээ 4-5 хоногоор ингээ хэвтэнгүүт хайрын цаг одоо яах вэ гэсэн юм одоо тийм ээ бас юунд ордог. Гэхдээ мэдээж бид нар Христ итгэж хүмүүс болохоор эзэнд найддаг. Энэ бол хүний хүчээр хийгдэг зүйл биш. Энэ бол сүнслэг тэмцэл гэж бид нар мэддэг. Гэтэ мэдсээр байж бид нар заримдаа энэ сул дорой байдлаасаа болж Есүсээр магадгүй яасан жижигхэн итгэлтэй юм бэ гэж хэлүүлэх ийм одоо нөхцөл байдал бид нар заримдаа амьдардаг. Өнөөдөр бид нар ярилцах энэ одоо сэдв маань бас тийм ээ эзний дотор эзний алдрын төлөө хүчрхэг амьдрах гэсэн. Мэдээж энэ бол зөвхөн бие махбодын талаасаа биш тийм ээ. Сүнслэг тийм ээ талаасаа хүчрхэг амьдрах гэсэн иймэрхүү сэдвэр бүгдээр хамтдаа дараагийнхаа хэсгийг үздэцгээ. Бид нар 9-р бүлгийн эхний хэсэг рүү орсон байгаа Марк номынхаа тийм ээ. Одоо 14-р ишлэлээс эхлээд 29-р ишлэл нэлээд урт хэсэг байгаа. За энийг бүгдээр хамтдаа харцгаая. За тэд шавнар руу ирээд тэднийг тойрсон үеийн олныг болон тэдэнтэй маргалдаж буй хуулийн багш нарыг харав. Тэр даруй бүгд Есүсийг харан ихэд гайхаж түүнтэй мэдлэхээр гуйлээ. Есүс тэднээс та нар юун тухай тэдэнтэй маргалдана вэ гэж асуухад хурсан олноос нэг нь түүнд багшаа би хилгүүн сүнс шүглсэн хүүгээ танд авчирсан юм. Хүүг минь тэр эзэмдэх болгондоо газар шидэж хүүгийн амнаас хөөс захран шүдэ хавирч хөшчгдөг юм. Тэр сүнсийг зайлуулаач гэж таны шавнарт би хэлсэн боловч тэд нар чадсангүй гэв. Есүс тэдэнд итгэлгүй үеийнхэн хэдий хүртэл би та нартай хамт байх юм бэ? Хэдий хүртэл би та нарыг твчих юм бэ? Түүнийг надад аваад ир гэлээ. Тэд хүүг түүнд авчирав. Есүсийг хармагц өнөөх сүнс тэр дорн хүүг татвалзуулж газар унахад тэр хөөс сахруулан хөлбөрөн өнхөрч гарав. Есүс эцгээс нь тэр хэр удаан юм байсан бэ гэж асуухад эцэг нь багасаа л энэ сүнс хүүг минь хөнөөх гэж үргэлж гал усан чиддэг байлаа. Харин та юу гэж хийж чаддаг бол биднийг өрөвдөж туслаач гэлээ. Есүс түнд та чаддаг бол гэв үү? Итгэдэгт нь бүх юм боломжтой гэхэд хүүгийн эзэг би итгэж байна. Итгэлгүй байгаад минь туслаач хэмээн хашгирлав. Есүс ард олны гүйлдэн цуглаж буг хараад бузар сүнсийг зандарч түүнд хилгүй дүлийн сүнсээ би чамд тушааж байна. Түүнээс гар дахиж түүнд бүү орг гэж хэлв. Тэр сүнс бархирч хүүг маш хүчтэй татвалзуулаад түүнээс гарав. Хүү үхсэн мэт болсонд олонхон түүнийг тэр хүчглээ гэжээ. Харин Есүс гараас нь барьж өндийлгөөд өндийлгэхэд хүү босов. Есүсийг нэгэн айлд орох үед шавнар нь түүнээс бид яагаад түүнийг хөөн гаргаж чадсангүй вэ гэж аминчлан асуухад тэр энэ төрөл нь зөвхөн залбирлаар л гарч чаднаа гэвэ. Амен. За энд их сонирхолтой үйл явдал болсон байгаа юм л да. Тэгмээ чөтгөр шүглсэн одоо хүүгээ эдгэлэхээр аав нь одоо магадгүй нэлээ холоос Есүсийн юм байгаа гэсэн энэ газрыг зориод хүүгээ аваад тийм ээ нөгөө өвчтэй хүүгээ аваад очсон. Чөтгөр шүглсэн гэж аав нь өөрөө дүгнж чадчихсан. Тэгэд тэр одоо холоос ирсэн чинь Есүс байдаггүй. Нөгөө гурван шавтайгаа Есүс уулан дээр нөгөө цагаарсан хэсэг тийм ээ. Есүс уулан дээр цав цагаан болсон гэрэл зацарсан нөгөө гурвчин тэнцэнэ удаан байх юмсан гэж бодсон энэ хэсэг одоо өнгөрсөн 7 хоног бидний ярьсан энэ хэсэг одоо яг болж ирсэн. Тэгээ нөгөө үлдсэн 9 шавнар нь уулын бэлд хорсон олонтой магадгүй байж ирсэн. Яг тэр үед аав нь тийм ээ Есүс тэр хүүгээ авчирсан чи Есүс байгаагүй харин шавнарт нь ичээд хэлсэн магадгүй.
Манай хүүхд та нар идгэж чадах уу? Есүсийн шавнараа гэж. Шавнар нь тэгэлгүй яах вэ гэд магадгүй идгэх гэж оролдсон. Чөтгөрийг зайлуулах гэж оролдсон. Гэхдээ тийм эдгэрэл гайхамшиг ерөөсө болоогүй. Тийм болохоор магадгүй тэн цугларсан олон хуулийн багш нар хэрвээ бид нар 14 дугаар ишлээс харах юм бол Есүсийг буруутгахын тулд шавнарынхын тэр бүтэлгүйтлээс нь далимдуулаад магадгүй тэднийг буруутгаж тэднийг Есүсийн хинбэ гэдгийг үгүйсгэсэн ийм аргалдааныг магадгүй тэр үед яг явуулж ирсэн. Яг тэр үед Есүс гурван шавтайгаа уулнаас доош бууж ирээд тэр их олон маргалдааныг болцож байгааг хүмүүсийн маргалдан байгааг хараад яг тэр маргалдаж явах тэр үед нь орж ирсэн. Тэгээд тэр үед Есүс тэднээс асуусан юуны тухай та нар маргалдаж байгаа вэ гэж. Тэгтэл тэр дотроос нөгөө хүүгийн аав би танд хүүгээ угна идгэлэхээр авчирсан. Миний хүү бол хэлгүй дүлгийн сүнс шүглсэн. Ийм хүү байгаамаа гэж. Ямар нэгэн сэтгэл мэдрэлийн өвчин биш. Ямар нэгэн тийм өвчин биш. Гэхдээ тийм өвчнөд төстэй хүүн гинт газар ундаг эпилепси гэдэг өвчин байдаг шүү дээ, тийм ээ. Ундаг өвчин гэж, тийм ээ. Ундаг өвчнөд яг адилхан ийм дүр зургийг үзүүлдэг, ийм хүнд хэцүү нөхцөл байдал байсан тийм үг гэсэн. Тэгэхээр заримдаа бид нар энэ харж байгаагаас илүү сүнслэг, тийм ээ, ийм зүйл хүмүүсийг бас чөтгөр, тийм ээ, хүмүүст шүглэж аимшигтай ийм нөхцөл байдалд оруулдаг гэдгийг харж байна. Мэдээж хэрэг өнөөгийн шинжлэх ухааны нүдээр зүгээр натуралист нүдээр бол бүх нормал биш зүйл бол дандаа ангаах ухаанаар тайлбарлагдана гэж хүмүүс ярьдаг. Энэ бол ийм учраас тэгсэн, тархинд нь ийм учраас тэгсэн, энэ учраас тэгсэн гэж олон янзаар тайлбарлахыг хүсдэг. Гэхдээ тайлбарлагдшгүй олон зуун өвчин дэлхий дээр байгаа өнөөдөр ангаахаар тайлбарлагдахгүй. Бас ангаахаар тайлбарлагдшгүй олон гайхалтай эдгэрлүүд дэлхий дээр байгаа. Хэдэн мянгаараа хэрвээ хэдэн саяараа биш бол. Дэлхийн нэг эрдэмтэн Хабермас гэж хүн ерөнхийдөө үхлийн дараах үхлээс амьдсан хүмүүсийн клиник үхлээс амьдсан хүмүүсийн талаар маш олон жил судалсан нэг хүн хэлэхдээ гэж байна. Шинжлэх ухаанаар, ангаах ухаанаар тайлбарлагдшгүй олон гайхалтай зүйлийг ангаах ухааныхан тайлбарлаж чадахгүй учраас ерөөсөө тэр тухай бичдэггүй. Харин маш олон эмчнэр тохиолдсон зүйлийг хөвчлэн тэмдэглэсэн олон янзын судалгааны материалууд бол дэлхийд даяар зөндөө байдаг гэж. Магадгүй тэрний нэг нь энд явж байна. Нэг хүү магадгүй тухайн үед ангаах ухаан маш өндөр хөгжсөн байсан ч гэсэн идэхээргүй ийм өвчтэй байсан. Энэ бол сүнслэг талаасаа дайруулсан өвчин байсан. Тэгээд тэр нь магадгүй хүмүүсийн нүдэнд өвчин гэж л харагдана гэхээс чөтгөр чүглэлсэн гэж харагдах нь ховор. Өнөөдрийн нөхцөл. Харин тэр үед бол аав нь мэдчихсэн. Манай хүү чөтгөр шүглсэн. Чөтгөр нь тэр байтугай бүр хэлгүй сүнс шүглсэн байна гэж. Хэрвээ бид дараа нь Есүсийн яг эдгэх үедээ хэлсэн тэр үгийг харах юм бол хэлгүй дүлийн сүнсээ гэж. Зөвхөн хэлгүй биш, бас дүлий байсан үгт нь. За, тийм боловч танаа шавнар ерөөсөө эдгэж чадахгүй байна гэсэн ийм ийм нөхцөл байдалд байна гэсэн ийм байдлыг Есүст хэлсэн. Тэгэд Есүс итгэлгүй үеийнхэн гэж халгалсан. Би та нартай хэр удаан байх юм? Та нар хэр удаан би төвчих юм бэ гэж. Энэ бол Есүсийн тэр ард түмэнд хэлж байгаа үг биш. Хуулийн багш нарт ч хэлж байгаа үг биш. Энэ бол шавн нартай хэлж байгаа үг. Хэрвээ бид нар Марк номын өмнөх хэсгүүдийг ингээ харах юм бол Есүс шавнартай чөтгөрийг зайлуулах болон өвчин эдгээх бэлэг авяасыг өгөөд явуулсан хотуудаар. Тэд нар тэгээд тэр өгсөн бэлэг авяасаар дамжуулан олон хотуудаар явж хүмүүсийг эдгээж бас чөтгөрүүдийг зайлуулж ирсэн. Шавнарт нь тэр чадвах нь байсан. Есүс яагаад гэвэл тэднийг тэгж илгээж ирсэн байсан. Харин тэр үед Есүсийн шавнар чадаагүй. Есүсийн өгсөн тэр эрх мэдлэр чөтгөрүүдийг зайлуулах тийм боломж тэнцээ байгаагүй. Тийм учраас Есүс тэднэрт юу гэж хэлсэн бэ?
итгэлгүй үеийнхэн гэж хэлсэн. Тэд нар Есүст итгэхгүй дээ биш. Харин итгэлээ хэрэгжүүлдэггүй үеийнхний хүмүүсийн тухай ярьж байгаа. Заасан, сургасан, хэлсэн, номсон болгоныг сонсож мэдж хүлээж авчаад тэрийг амьдралдаа хэрэгжүүлэхгүй байсан өөрийнх нь шавнырын тухай хэлж байгаа. Тэм учраас тэд нар хүчгүй амьдралдаа Христэд итгэгчд гэж өнөөгийнхөр бол тодорхойлогдож байгаа. Хүчгүй Христэд итгэгч. Хүчгүй Христэд итгэгчээс өөр муухай царай юу нь байхгүй. Жишээлж хэлгээд. Христэд итгэгч гэсэн боловч амьдрал нь хүчгүй. Ямар хүчгүй? Бурхны хүчгүй. Ариун сүнсний хүч байхгүй. Дорой, сул, дандаа ялагдал, дандаа буруу сонголт, дандаа өрөвдөлтөй арчаагүй байдалд орсон байдлууд. Энэ шиг муухай царай дэлхий дээр байхгүй. Есүс заасан, сонссон, ойлгосон гэхдээ тэгж амьдарч чаддаггүй. Тэр хэрэгжилж чаддаггүй. Тэр хэрэгжилж мэддэггүй. Булчин сүрмсээ ингэж үргэлж сайн байлгаж чадахгүй байгаа бодибилдингийн тамирчин шиг. Тэгээ өөрийгөө бодибилдингийн тамирчин гэж нэрлэдэг. Эсвэл хөгжмийнхэн урд тавьсан ноотыг хараад гоё тоглож чадахгүй гэсэн мэт өөрийгөө хөгжимчин гэж нэрлэдэг хөгжимчтэй. Бүр багтаа хийдэг байсан гой зүйлээ одоо хийж чадахгүйгээ залуу насны дээр өөрийгөө тэгсэн мэт гимнастикчин гэж нэрлэдэг. Гимнастикчтай адилхан. Урд байсан алдраараар амьдрахыг хүсдэг манайхны заримдаа томчуудтай адилхан. Урд байсан шагналаараа л үлдсэн амьдралаа төсөөлдөг хүмүүс. Нэг алтан гац авчвал тэгээд амар мундаг хүн. Өдөр болгон ерөөсөө тэр хүчээ хэрэгжилж чаддаггүй адилхан. Өнөөдөр маш олон Христэд итгэгч хүмүүс эзнээс авсан тэр бэлэг авьяас, тэр чадвараа үйлчлэлдээ ерөөсөө зарцуулдаггүй. Тэр зарцуулах ёстой юм байгаа гэдгийг ч мэддэггүй. Дансанд нь $100 орчоод авах чинь мэддэггүй хүн байдаг шүү дээ Монголд. Тэ? Тэгтээ тэр бол худлаа хэлсэн л дээ. Харин зарим Христэд итгэгч үнэхээр мэдгүй амьдарч байгаа хүмүүс байгаа. Дансанд нь тэр бэлэг авьяас тэр хүч байгааг амьдралд нь. Паул юу гэж хэлсэн? Миний бие өдөр болгоноор үхэж байна. Сул дорой болж байна гэсэн үг. Харин миний сүнс өдөр болгон цогж авлангаар Бурхны хүч чадлаар сэлбэгдэж яадаг гэж. Тэр хүчтэй амьдрна гэдэг заавал ханиадгүй амьдрна гэсэн үг биш. Мэдээж ханиадгүй амьдрмаар байна. Бурхан эдгэж өгөөсэй гэж үргэлж залбирж байна. Гэхдээ сүнсний доройтол бол эннээс дорой, эннээс өрөвдөлтөй, эннээс алчаагүй хүмүүс болгодог. Тийм учраас Есүс энэ итгэлгүй үеийнхэн хэдий болтос би тантай хамт байх. Яг бодит зүйлийг хэлж байна Есүс энэ. Би удахгүй одоо ингэж загламаа цовдлогдоод явах гэж байна. Та нар ч үлдээд энэ дэлхий дээр цувилганыг байгуулах хүмүүс ч дээ. Ямар арчаагүй юм бэ? Ямар хэр удаан би та нарыг тавьчих вэ гэж Есүс энэ хэлж байна. Мэдээж тэд нар ариун сүнсийг хүлээн авсны дараа дэлхийд даяар тэр хүчийг олж явсан. Яг тэр ариун сүнс өнөөдөр биднэрт хүн болгонд байгаа. Итгэж хүн болгоны дотор. Гэтэл яг тийм амьдралтай заримдаа байж чаддаггүй. Мэдээж хүчтэй амьдрах гэхлээр зүгээр гадуур гудамжаар хаалалуяа гэж хашгираад хүн амтан очиж өшөглөөл ингэж ингэн гэсэн үг биш. Чи яаж итгээрэй гал. Яг Бурханд итгэж байгаа хүмүүсийн ариун амьдрал, ойлгомжтой амьдрал, маш тодорхой амьдралыг үзүүлж байгааг хэлж байгаа. Хүчрхэг амьдрна гэдэг. Бурхантай хамт байгаа амьдралын тухай энэ ярьж байна. Тэгээд Есүс тэр нөгөө хүмүүс нөгөө хүүхдийг авчирсан. Хүүхдийг авчирхад Есүс Есүсийг харсан тэр хүү шууд газар унаж татвалзаж хөөс сахруулан хөлбөрсөн. Есүсийг хараад яагаад тэр читгэр Есүсийг таньдаг. Читгэр ямар их агуу хүчтэй нэгэн энд зогсож байна гэдгийг мэддэг. Гэтэл зарим Христ итгэж хүмүүс өөрсдөө мэддэггүй. Та нар юу гэж бодож байна? Гудамжинд бид нар ингээд явж байхад тийм ээ чөтгөр шөгөлсөн хүмүүс магадгүй явж л байгаа. Тэгээ Христ итгэгчдийг хараад
Энэ муу битгий наашаа ирээсэ гэж зөндөө юм болдог баг. Нөгөө хүмүүсийн нөхцөл байдлыг аймаар болгож итгэгчдийг хурдан зайлуулахын тулд. Мэдээж Есүс л өөрийнхөө эрх мэдлийг мэдж байгаа. Чөтгөрүүд хэдийгээр дургуутсан ч гэсэн Есүсийн эрх мэдэл дор байгаа гэдгээ мэддэг. Хэдийгээр түүнийг эсэргүүцсэн ч гэсэн гар гингүүд гарна. Гарахаас өөр арга байхгүй. Угаасаа хүч нь хүрэхгүй учраас. Яг тэр эрх мэдэл өнөөдөр Христ итгэгчдэд байгаа. Та нар мэдгүй. Бидний эргэн тойронд үргэлжил одоо тийм сүнслэг аимшигтай юм болдоггүй л бахал та. Гэхдээ бид нар сүнслэг тэмцэлд амьдардаг. Библи хэлсэн. Бид нар сүнслэг тэмцэлд амьдардаг. Сүнслэг тэмцэл бол байнга байж идэг. Зүгээр бид нар өөрсдийнхөө амьдрал заримдаа байнга байгаа эсхийг мэддэггүй болохоос. Тэгээд нэг гинтхэн нэг бөө ч юм уу ямар нэг ч юм уу нэг аимшигтай юм үзүүлэнгүүд энэ ч тийм байдгийн байж штэ гэж. Дээр үед манай дархны нэг итгэгч байсан хүн. Гинт окно бөө болгосон. Тэрийг одоо дарж сайн мэдчихэл байгаа хэрэг тийм. Тэгээд дараа нэг уулзахдаа үгүй пастора юм байдгийн байна гэж. Тийм юм байдаг гэдгийг тэр сүнслэг аимшигтай тэмцэл байдаг гэдгийг аимшигтай тэр илэрхийлэл байдаг гэдгийг хүмүүсийг яаж хавханд оруулдаг гэдгийг Библи заадаг. Тэрний тухай л бид нар яриад байгаа шүү. Яагаад одоо л мэдчихэж байгаа юм. Яг тааралдангуудаа нөгөө нэг Есүсээс сурсан зүйлийг хэрэгжиж чадахгүй байгаа. Ямар итгэлгүй юм бэ гэж. Тэрнээс болоод айгаад энэ хүүхд чинь үхэн хэрвээ бөө болохгүй л гэснээс болоод цуглаанаас явсан. Тэгээд ста уучлаарай аваастраа гэд явсан. Ямар харамсалтай. Мойрын сүнс хүртэл Есүсийн өмнө ирээд чичрэн ундаг. Тэр эцсийн аргаа хэрэгэлдэг магадгүй. Тэгэд нэмэргүй. Хэрвээ Христэд итгэж хүмүүс Бурханаас авсан тэр чадвар, тэр хүчийг хэрвээ мэддэг бол Есүсийн нэрээр зайл гэвэл тэр зайлхаас өөр аргагүй болно. Тэр одоо хүмүүсийн яриад байгаа сүнс, сүг, чөтгөр, бог одоо юу гэдгийг хий үзэгдэл. Христэд итгэж хүмүүс тэр зүйлийг байхгүй гэж юусоо үгүйсгдэггүй байдаг. Гэтэ тэр бол бидний итгэсэн Есүс Христийн эрх мэдлийн дорол ажиллаж чадна гэхээс доогуур ажиллаж чадна гэхээс хэрвээ Есүс биднээр дамжуулан тэр зүйлийг хөөе гэвэл тэд нар байхгүй болох ёстой. Өнөөдөр магадгүй та нарын өмнө ямар ч эрдэм чадалтай, ямар ч одоо мундаг сэлэм мэлэм нугалдаг одоо жад матыг хамилагдаг ямар ч зам ирсэн. Би ямар нэгэн шашныг доошоо хийхгүй зүгээр сүнснийхээ талаас монголчуудын айдаг зүйлийг л ярьж шүү. Ирсэн. Есүс Христийн нэрээр та бүр мөсөн зайлуулах чадвартай. Одоо яг байгаагаараа. Заавал нэг одоо ингээд Библийг 10 удаа уншсныхаа дараа тэр чадварыг авахгүй. Үнгүй авралаар хамтдаа ирсэн ариун сүнс бидэртэй хамт байгаа. Тэрийг итгэгчид бид нар ойлгох хэрэгтэй. Тийм учраас бид нар сүнслэг тэмцэлд айгүй мэдрэмжтэй байх хэрэгтэй. Сүнслэг тэмцлийнхаа тэр булчинг хөгжүүлэх хэрэгтэй. Бурханаас авсан чадварыг үйлчлэлээр дамжуулан тийм ээ тэр булчингаа чадваржуулах хэрэгтэй. Тэгсэн чи Есүсийг сони юм асуусан ааваас нь. Тэр хүүхэд амьдралын одоо хамгийн одоо доод цэгтээ ирчээд байна. Багасаа л татаж ундаг өвчтэй, үргэлж чөтгөр түүнийг галд усанд хүртэл шидэж унгадаг. Тэгэхээр ямар их одоо биений шарах сорив одоо маш их хүнд хэцүү зүйлийг энэ хүүхэд амссан байна. Мэдээж энэ том хүүхэд бол биш юм шиг байгаа. Тэгтээ ямар ч тач байсан багасаа ийм гэснийг бодоход бас нэг тодорхой хэмжээний насанд хүрсэн. Дор хаяж 10 настай ч юм ийм хүүхэд байгаа. Тэгээд аав нь эдгэнэ гэд авчирсан нөгөөдөл нь эдгэж чадахгүй. Ямар хүнд нөхцөл. Тэгээд бүр Есүсийн өмнө ирээд бүр эдгэх байтгаа бүр татварцсан унаад нөгөө аимшигтай нөхцөл байдалтай орж байгаа. Тэгсэн чи Есүс ааваас нь хэр удаан ийм байсан бэ хүүхэд гэж асууж байгаа. Ямар ч хамаагүй юм асууж байгаа юм шиг. Хэрвээ бид нар харах юм бол. Өөрөөр хэлбэл бид нар хүн ингээд хоолнд гахаад ингээд үхэх гээд үгүй за байж байгаа чи яг юу зайлгсан бэ гэж асуугаад байгаатай адилхан. Шууд л нөгөө нэг хурдхан шиг
тийм ээ гагсан зүйлийг нь гаргахын тулд тийм ээ ар уруу тэрвэрч ингэх ёстой байтал ямар хоол ийцэн өглөө яг ямар хоол ийцэн өдөр нь ямар хоол ийцэн гэж асууж байгаатай адилхан. Сая яг юу идчихсэн бэ гэж асууж байгаатай адилхан. Тэгэд эцэг нь тийм ээ хурдан идгээд өгөөч аа гэж хэлж чадахгүй тийм ээ. Тэгэд хариулж байгаа. Багасаа юм байсан. Гал усан шиддэг байсан. Үргэлжил хөнөөх гэж байгаа юм шиг тийм ээ. Та хэрвээ юу ч хийж чаддаг бол биднийг өрөвдөж туслаач ээ гэж гуйсан. Аав нь одоо бүр юм. Тэгэд шамнартай магадгүй Есүсийн чинь нэг зүйлийг заахыг хүсэж байна. Таны амьдралын нөхцөл байдал ямар ч хүнд, ямар ч одоо тийм ээ нөхцөл байдалд орсон бай. Буцаад Есүс рүү анхаар. Бити нөхцөл байдал руугаа хар. Есүс дээр төвлөр. Есүс рүү буцаад оч. Гэхдээ тэгтээ эн чинь яаралтай нэг юм хиймээр штэ одоо энэ чинь гахч өгөх гээд байна. Есүс рүү оч. Тий амьдралын нөхцөл байдал чинь ямар байгааг би мэдчихээн. Гэхдээ Есүс рүү ир. Надтай яар. Надтай ойрхон бай. Тэрийг хүчрхэг амьдрал гэж хэлж болно. Магадгүй Есүс энэ ч тэр эдгэрлээ удаагаад байгаа энэ нөхцөл байдлыг хэрэг бид нар ингээд эргээд харах юм бол тэр аав нэг зүйлийг заахыг хүсэж байна. Есүс энд байна. Одоо сандрах хэрэггүй. Есүс танд байна. Амьдрал болдгоороо болно. Бурхан хамгийн сайнаар бүх зүйлийг эргүүлнэ ямар ч муу нөхцөл байдлыг. Энэ нөхцөлд бол Есүс эдгээсэн хүүхдийг. Тийм ээ. Мэдээж хэрэг бидний өнөөдрийн амьдралд тэр болгон бид нар хүссэн болгоныг Есүс идгээгээд хүссэн болгож тэр болгоныг зайлуулахгүй л бахал та. Тийм байдаггүй гэдгийг бид мэдж байгаа амьдралаас. Гэхдээ бидний амьдрал ямар гайхамшигтай зүйлийг хийж өгсөн бэ гэдгийг мартаж болохгүй. Ямар агуу гайхалтай одоо ерөөл нэгүслийг эзэн булгасан бэ гэдгийг. Тэм учраас бид нар ямар ч нөхцөлд байсан эзэн лөө анхаарах хэрэгтэй. Есүс рүү анхаарах хэрэгтэй. Есүсээс суралцах гэдгийг мартаж болохгүй. Тэгээ Есүс тэр аавд нэлсэн чаддаг бол гэв үү гэж. Энэ бол асуулт биш. Энэ бол одоо юу яриад байна? Юу асууж байгаа юм бэ гэсэн юм утгатай. Чаддаг бол гэж. Чаддаг гэхдээ үгүй байж болно. Чаддаг гэхдээ тийм байж болно. Тийм ээ? Тэгэд юу гэж хэлсэн гэхээр итгэдэгт нь бүх юм боломжтой гэж. Тэр энэ чинь нэг итгэлийн тухайн нэг зүйлийг заагаад байна. Тийм байгаас Есүс итгэлгүйийнхэн гэсэн. Дараа нь одоо итгэдэгт нь энэ зүйл одоо боломжтой гэж. Итгэдэгт нь бүх зүйл боломжтой гэж. Тэгсэн аавын хариулт нь юу байсан? Би итгэж байна. Итгэлгүй байгаад минь туслаач гэж. Итгэж जैन тэгтээ эргэлзээ байгаа. Тэрэнд маань туслаач гэж. Заримдаа хүмүүс итгэл гэдэг бол эргэлзээгүй байхыг хэлнэ гэж боддог. Үгүй. Итгэл бол эргэлзэж байсан ч итгэхийг сонгож байгааг хэлж байгаа. Эргэлзээ гэдэг юм ерөөсөй байхгүй болцсныг итгэл гэж хэлдэггүй. Тэрийг мухар сүсэг гэж хэлдэг. Сохор итгэл гэж хэлдэг. Харин эргэлзэж байгаа боловч итгэлийг сонгож байгаа нь Бурханд найдахыг сонгож байгаа нь итгэл. Тийм учраас тэр аав гэж асууж итгэж जैन. Гэхдээ яах вэ гэж би хэцүү эргэлзэж जैन. Тэрэнд минь туслаач гэж хэлж байгаа. Тэрнэш хүүд минь туслаач гэж хэлээгүй. Яг л итгэж байвал итгэждэгт нь бүх юм боломжтой гэж нэгэнд хэлсэн учраас Есүс тэрэнд минь туслаач гэж хэлж байгаа. Тэр өнөөдөр бид нар итгэлийн амьдралын тухай бид нар ярьдаг. Энэ нь ямар ч эргэлзээгүй бүх зүйлийг ойлгоцсон, мэдсэн, ойлгомжтой болцсон, одоо амар лаг гэсэн утгатай биш. Бид нар заримдаа эзэм идгээж өгөөч тэгсэн мэтлээ бидний толгойн харал гэхдээ л үгүй байх та гэсэн бодол. Эзэн та надад ийм дээр туслаач гэхдээ л ийм болох болов гэсэн эргэлзээ. Яг энэ үед итгэлийг
сонгох нь итгэл юм. Юу гэсэн үг вэ? Яг энэ үед эзэн бүх зүйлийг сайнаар хийн гэж итгэх нь тийм ээ бидний итгэлийг харуулж байгаа. Тэрнээс эргэлзэж байгаа учраас итгэлгүй байна гэсэн үг биш. Эргэлзээ байх тусмаа эзнийг сонгож байгаа нь итгэл гэж хэлж байна. За тэр үед тэгээ хүүхэд нь унсан тийм ээ. Есүс нөгөө хэлгүүдүүлийн сүнсийг чамд тушааж байна түүнээс гар дахиж бүү ор түүнд гэж хэлсэн. Яг тэр үед тийм ээ. Хүүхэд одоо сүнс бархирч хүүг маш хүчтэй татуулзуулаад түүнээс гарсан гэж. Тэгээ хүү үгсэн мэт болов. Тэнгүү хүмүүс үгчлээ гэж бодсон. Харин Есүс гараас нь барьж өндөлгөөд хөөс хэрэгсэн. Өөрөлдөл хүүхдийг бүрмөсөн, чөтгөрөөсөн, зайлуулсан. Тэгээ шамнар нь гайхсан. Бид нар хийж чадаагүй шүү дээ. Яагаад бид нар чөтгөрийг зайлуулж чадсангүй вэ? Урд нь зөндөө зайлуулсан. Тийм биз дээ. Хот тосгодоор явж зөндөө олон хүмүүсийг Есүсийн нэрээр одоо чөтгөрөөс нь чөлөөлж ирсэн. Гэтэл яг энэ үед тийм болоогүй. Тэгээд Есүсээс асуусан. Яагаад бид нар чадаагүй юм болоо гэж. Тэгээд Есүс юу гэж хэлсэн гэхээр та нар бага итгэлтэй байсан учраас гэж хэлээгүй. Энэ төрөл бол залбирлаар л гарч чадна гэсэн. Өөрөөр хэлбэл нэг Джон Макартер гэж нэг пастор гэж хэлсэн байгаа юм л да. Залбирал бол тийм ээ итгэлээр хүчрхэг болохын хурдны зам юм а гэж. Залбирал бол хурдны зам. Өөрөөр хэлбэл итгэлээр хүчтэй болохын тулд залбирах хэрэгтэй л гэсэн үг. Тиймэрхүү зүйлийг хэлсэн. Есүс энэ бас тийм хэлж байгаа. Итгэлгүй ийхэн та нар залбир. Нэг талаар миний заасныг хэрэгжүүл. Нөгөө талаар над руу анхаар хүчрхэг амьдрмаар байгаа бол бас нөгөө талаар энэ ч юу гэж хэлж байна? Залбир гэж хэлж байна. Залбирлын тухай семинар нэг 2 жилийн өмнө хийжсэн баха тийм ээ. Бараг 1 сард ч үлээ. Залбирал бол итгэгч хүмүүсийн сүнсний амьсгал гэж тухай хэлжсэн тийм. Сүнсний амьсгал. Залбирахгүй байна гэдэг бол бүтэж өгөх гэж байгаатай адилхан. Итгэлийн хувьд. Залбирна гэдэг бол зүгээр л нэг ёр бусын зүйлийг харахын тулд биш. Харин Бурханаас тэр хүчрхэг амьдралыг гуйж байгаа хэлбэр. Тийм учраас эртний маш олон гайхалтай мундаг пасторууд итгэгчид хэрвээ чи залбирч чадахгүй бол залбирах хил ам чивлэхгүй бол эзний засан гуйлтар залбир. Цэжсэн залбирлаараа. Яг тэгвэл тэрнээс агуу залбирал гэж байхгүй Иесус өөрөө заасан юм чинь гэж. Тэр үед эзэн өөрийнхөө амласныг биелүүлэх болно бидний амьдралд гэж. Иесус бидний залбирлаар дутагдсан учраас юм уу? Өөрөөр ингээ гуйлах гаалгаад байгаа юм уу? Үгүй. Биднэрт залбирал хэрэгтэй учраас Иесус. Биднэрт залбирал хэрэгтэй учраас. Иесус хүмүүсийг итгэлээр амьдраараа гэж хэлэхдээ зүгээр нэг за ингээд учраа олоораа гэж хаяагүй. Тийм ээ? Харин надтай хамт байж надаас сурж, надаас асууж хүчрхэг амьдраарай гэж хэлсэн. Тэгэхээр хүчрхэг амьдралтай Христ итгэгчид хизээч цээжэд илддэггүй. Би мундаг итгэгч гэж. Юу гэж хэлдэг вэ? Есүс надтай хамт байгаа учраас гэж ярьдаг. Тэр хүмүүс байх тусмаа илүү даруухан байдаг. Тийм хүмүүс байх тусмаа тэгж ярьдаггүй. Би өстой эртээ нэг житгэрийг зайлуулсан гэж хизээч ярьдаггүй. Би эртээ стандараа ингээд өстой хүмүүсийг хойлруулсан гэж хизээч ярьдаггүй. Хэрвээ тэгж ярьж байгаа бол тэр хүнээс хол бай. Залбирлаар Есүстэй ойр байж түүнээс сурснаа хэрэгжүүлэгчд нь ганцхан хүчрхэг амьдардаг. Та нар тэнд итгэж байна уу? Тэгээ бүгдээрээ хамтдаа бас эзний зааснаар тийм ээ хүчрхэг хамтдаа амьдарцгаая. За хамтдаа залбирая. Мөнхийн Тэнгэрлэг их эзэмнээ танд баярлалаа. Тэгээ та өөрийнхөө үгээр дамжуулан биднэрт үргэлж хэлдэг учраас харин бид нар сурснаа хэрэгжүүлэгчд байхад туслаач. Хэрэгжүүлэх тусам бид нар хүчрхэг амьдралтай болдог.
хэрэгжүүлэх тусмаа их эзэн бид нар таны үгээр зөв сонголтыг, зөв амьдралыг, зөв өдрүүдийг бид нар өнгөрөөдөг. Тэм учраас их эзэн та бидний итгэлгүүд байгаад минь туслаач гэж танаас гуйж байна. Бид нар танаас сурснаа хэрэгжүүлэх итгэлийг өгөөч. Эзэн минь бид нар залбирдаг хүмүүс байхад та туслаач. Таны өмнө ирж зөвхөн энэ ертөнцийн материалын зүйлийг биш, харин сүнслэг хүчрхэг амьдралыг бид амьдралтай байхыг хүсэгч, тийм итгэгчд байхад та туслаач гэж танаас гуйж байна. Тийм залбиралтай байхад та туслаач гэж танаас гуйж байна. Эзэн Есүс таны нэрээр өргөн залбирлаа. Амен.